Сайн байцгааны зөвчтэй Төв аймгийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаараа хүлээн авчихсан. Аймгийн хэмжээнд өнгөрсөн 2018 оны үйлдвэрлэл үйлчлэгээ дэмжих жил болгон зарлаж, эдийн засаг нийгмийн бүхэл салбарт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, жижиг дунд үйлдвэрлэл болон өрхөө үйлдвэрлэлийг дэмжих, хөдөлмөр эрхлэлийг нэмэгдүүлэх, төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах зорилт дэвшүүлэн ажиллаж 9392% үнэлэгдсэн. Аймгийн засаг даргын санаачлагаар үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих жилийн бодлого үйл ажиллагааны үргэлжлэл болгож 2019 оныг бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жил болгон зарлалаа. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн хүрээнд томоохон төсөл хөтөлбөрүүдийг орон нутгийн хөгжлийн эрх ашигтай холбож үйлдвэрлэл үйлчилгээг дэмжин их бүтээн байгуулалтыг өрнүүлж иргэдэд байнгын болон төр ажлын байраар ханган орлогыг нэмэгдүүлэх зорилт тавиад байгаа юм. Энэ бүрийн эрхийн хугацаа эхлээд энэ аймаг орон нутгийн хөгжлийг хангах бодлогын баримтчгүүдээ бид батлан гаргаж иргэд олон түмэндээ энэ 4 жилд ийм ажлуудыг хийж хэрэгжүүлнэ гэж одоо бид зорилттой танилцуулсан. Тэр үнийг базаад хэлбэл ерөөсөө 3 хон гол санаал байгаа. Нэг нь иргэд нь ажилтаа орлоготой байх тухай асуудал байгаа. Хоёр дахь нь өрх гэр нь ая тухтай чанартай амьдралтай байх тухай асуудал байгаа. За гурав дахь нь аймаг нь өсөлттэй өгөөжтэй эдийн засагтай болсон байх тухай ийм амин шүншиг зорилт байгаамаа. Тэгээ энэ зорилтыг хангах үүднээс бодлогын нэгдмэл хийгээд тогтвортой байдлыг хангах асуудал юу юунаас чухал байна. Гарааны жил буюу 2017 ононд бид ажилтаа орлоготой эргэн үрээний жил дэвшүүлж за 15 орчим мянган хүнийг ажлын байраар хангаж за 1400 орчим байнгын шинэ ажлын байр бий болгосон ийм амжилт гаргасан. За 2018 онд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих жил болгон зарлаж за мөн 1400 гаруй байнгын ажлын байр за 1100 гаруй хүнийг одоо байнгын ажлын байранд зуучлаж за 12,000 гаруй иргэнийг төр ажлын байраар хангалаа. За яг энэ олсон ажлын ололт амжилт за энэнийхээ бодлогын залгамж чанарыг хангаж 2019 ононд бид бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жил болгож зарлж байна. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жил гэдэг бол зөвхөн барьж бий болгохын тухай ойлголт биш ээ. Үйлдвэрлэл үйлчилгээгээ улам өргөжүүлэн хөгжүүлэх, өрх гэрийнхээ төвшөнд, сум орон нутгийнхаа төвшөнд, албан байгууллагынхаа төвшөнд, аймаг орон нутгийнхаа төвшөнд ер нь нэг өнгө төрхөөн сайжруулж, тогтчилт үйлчилгээгээ сайжруулж, үйлдвэрлэл үйлчилгээгээ тэлэн хөгжүүлж, шинэ бүтээн байгуулалтыг өрнүүлж ажиллах ийм жил гэж цогцоор нь харж байгаа. Одоогийн байдлаар бид улс аймаг сумын төсвийн хөрөнгө оруулалтаар 46.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн нээлттэй үеэр өнгөрсөн 2018 оны ажлын үзүүлэлтээрээ бусдыгаа манлайлсан. Сумдыг шагнаж урамшуулсан юм. Үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих жилийг ажиллаараа тэргүүн байрт алтан бологсон, дэд байрт баян цогцсон, гутгаар байрт 100 мод сум, тусгай байруудад эрдэнэ аргалан сумд шалгаж бусдыгаа манлайллаа. За 2018 бол Төв аймагчууд бидний хувьд бол одоо амжилт бүтээлээр дүүрэн жил байлаа. Алтан болгийн сумын хувьд Монгол улсын засгийн газрын болон аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл, мөн хууль тогтоомжийн хэрэгжилт, хууль тогтоолын шийдвэрүүд, за урааний жилийн хэрэгжилт, за эдгээр бас үйл ажиллагааны одоо жилийн эцсийн ил тод байдлын үнэлгээ эдгээр хэрэгжилтүүд одоо жилийн эцээр амжилттай дүгнэгдэж Төв аймгийн 27 сумаас одоо шалгаж тэргүүн байр эзэлсэндээ бол одоо сэтгэл маш өндөр байна. За бид өнгөрсөн уран жилийн хүрээнд бол одоо үйлдвэрлэл үйлчилгээ дэмжих уран жилийн хүрээнд одоо олон ажлуудыг хийсэн. За иргэдээ бол одоо сум хөгжүүлэх сангийн зээлийг одоо 21 төсөлд 150 сая төгрөгийн зээлийг олгож иргэдийнхээ одоо үйлдвэрлэлийг дэмжиж үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, мөн бараа бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх, за мөн бараа бүтээгдэхүүний гадаад дотоодын зах зээл зурдчлах, за аймгийн нийслэл зохион байгуулж байгаа үзэсгэлэн худалдаанууд амжилттай зохион байгуулахын зэрэгцээ сумдаа бас үзэсгэлэн худалдаа зохион байгуулж иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлж ажиллаа. За Алтан болгийн суманд бол өнгөрсөн жил улсын хөрөнгө оруулалтаар 640 сая төгрөгийн спорт зал баригдлаа. За мөн эрчим хүчний шинжилгээний ажил одоо 330 сая төгрөгийн эрчим хүчний шинжилгээний ажил хийгдлээ. За орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр одоо бид багийн төв, улирлын чанартай худалдааны төвүүдийг одоо барьж ашиглалтанд орууллаа. За манай Баянцэгт сум 2018 онд бас ажил бүтээлээр 4 жил байлаа. 2019 он энэ онд юу одоо 90 жилийн огтаад ер нь бүтээн байгуулалтын ажил ерөнхийдөө чиглэж хийсэн. Ерөнхийдөө бүтээн байгуулалтын ажлыг базаад хэлэх юм бол бас нийгмийн хариуцлагын гэрээгээр
улсын төсөв, аймгийн төсөв нийтдээ бараг тэр гаруй төгрөгний бас ажил хийгдсэн байж байгаа. Тэгээд тэрнийхээ үр дүнд бас ингээд өнөөдөр 2018 оныхаа ажлыг дүгнүүлээд бас аймагта дид байрыг бас эзэлсэн. Удалд бас баяртай байна. Мөн энэхүү шагналыг авахд сумын иргэд, аж ахуйн нэгж, төрийн албан хаагчид маань сайн ажилласны үр дүн одоо бас энэ шагналаар бас илэрж байгаа гэж би ойлгож байна. Мөн 17 онд бас манай сум бас дид байрыг бас эзэлсэн байж байгаа. Тэгээд ирэх одоо энэ 19 онд бид бүхэн 90 жилийн ойгоо хийн энэ дээр бас олон эрч хүчтэй ажиллаж 19 онд бас олон их амжилт гаргахыг бас нийт сумынхаа иргэд, төрийн албан хаагчид, аж ахуйн нэгжидтэй бас уриалмаар байна. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн нээлттэй арга хэмжээ аймгийн 27 суманд энэ сарын 28-ны өдөр нэгэн зэрэг зохион байгуулагдах бөгөөд энэ үеэр аймгийн авраг малчин, тариаланч фермеруудын чагналыг гардуулж өгөх юм. Одоо та бүхэн энэ онд Төв аймагт хийгдэх бүтээн байгуулалтын ажлуудыг хүлээн авч үзнэ. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жил 2019 онд хийгдэх бүтээн байгуулалтууд 2019 онд 46.8 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийгдэнэ. 4 сургуулийн барилга шинээр баригдаж, 2 сургуулийн барилга их засварт орж, сургуулийн хүчин чадлыг 2200 хүүхдээр нэмэгдүүлнэ. Эрдэнэ, Батсөмбөр, Өндөр Ширээт, Баян, Жаргалант сумдад 5 дотуур байр ашиглалтад орж, дотуур байрны хүчин чадлыг 595 ороор нэмэгдүүлнэ. Жаргалант сумд 100 хүүхдийн цэцэрлэг, Эрдэнэ сумд 150 хүүхдийн цэцэрлэг, Баян Өнжүүл сумд 100 хүүхдийн цэцэрлэг, Баян Чанбан сумд 150 хүүхдийн цэцэрлэг ашиглалтад орж, хүчин чадал 500 ороор нэмэгдэнэ. Сэргэлэн сумын ерөнхий боловсролын сургууль, Баян Хангай сумын соёлын төвд 400 сая төгрөгийн их засвар хийгдэнэ. Дээвэр төслийг хэрэгжүүлэн Мөнгөмөрт сумын цэцэрлэг, Дэлгэр хаан сумын сургууль, Бүжинхэн цэцэрлэгийн А байр, Сүмбэр сумын дотуур байрны барилга байгууламжийн ашиглалтыг сайжруулна. Борнор сумын дотуур байр, Баян цагаан сумын сургууль, Баян сумын сургуулийг ариун цэврийн байгууламжтай болгож, хүүхдүүдийн ая тухтай сурах нөхцөлийг хангана. Лүн Алтан булаг Баян цогт сумдад спорт зал, Дэлгэр хаан Баян дэлгэр Мөнгөмөрт сумдад соёлын төв ашиглалтад орж, нэг соёлын төвийн барилгыг засварт оруулан хүүхэд залуучуудын чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчин нөхцөлийг бүрдүүлнэ. Нэг суманд эрүүл мэндийн төв ашиглалтад оруулж, 2 сумын эрүүл мэндийн төвийн барилгад их засвар хийнэ. Их бүтээн байгуулалтыг дагсан хүн амын өсөлттэй уялдуулан орон сууцны хүрэлцээ хангамжийг нэмэгдүүлж, мянган айлын орон сууцны хорооллын үлдэж буй орон сууцны барилгын ажлыг эхлүүлж, 2 дахь мянган айлын дэд бүтцийн ажлын хөрөнгийн асуудлыг шийдвэрлүүлнэ. 100 мод сумын дуудлага худалдаагаар зарагдсан газрын дэд бүтцийг хийж, амны орон сууц барих нөхцөлийг бүрдүүлнэ. Ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцыг дахин төлөвлөх ажлыг хувийн хөрөнгө оруулагчтай хамтран хэрэгжүүлэх боломжийг судалж, түрээсийн орон сууц хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Зам дагсах хөгжлийг цогцлон, иргэдийнхээ ая тухтай аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлнэ. Алтан булаг чиглэлд 13.7 км хатуу хожолттой автозам, Эрдэнэ санд чиглэлд 3.2 км хатуу хожолттой автозам ашиглалтад орно. Мөнгөмөрт сумын чиглэлийн 60 км автозамын барилгын ажлыг эхлүүлнэ. Мандшир чиглэлийн хөгшгийн хөндийн онгоцны буудлын 15.4 км автозамын хөрөнгийн асуудлыг шийдвэрлүүлнэ. 100 мод суманд 1.4 км дугуйн зам барьж ашиглалтанд оруулж, төвийн 1.9 км автозамын гэрэлтүүлэг, тоноглолын шинжилэлт хийнэ. Эрчим хүч инженерийн дэд бүтцийн хангамжийг нэмэгдүүлэх бүтээн байгуулалтын ажилд төр хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг дэмжиж, Борнуур Баян цагаан Баян сумын сургуулийг бие даасан ариун цэврийн байгууламжтай болгоно. Төвлөрсөн халаалтын системд 2 сумыг холбох судалгааны ажил хийж, хөрөнгө оруулагч татна. 100 мод сумын нацагд орж, баруун 100 мод багийн гэр хорооллын айлыг дулаан хангамжийн шугам сүлжээнд холбоно. 100 мод сумын жишг баг шин суурьшлийн бүсийг эрчим хүчний нэгдсэн системд холбоно. Сэргэлэн Баян цагаан Архуст Мөнгөмөрт Өндөр Ширээт сумдын хот байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг хийлгэж, ингэснээр аймгийн бүх сум хот байгуулалтын ерөнхий төлөвлөгөөтэй болж, төлөвлөгөөний дагуу хөгжих бололцоо бүрдэх юм. Урайны жилийн хүрээнд аймгийнхаа ирээдүйн хөгжлийг түргэтгэх, үйлдвэрлэл үйлчлэгийг хөгжүүлэх дараах томоохон төслүүдийг
төр хувийн хөвшлийн байгууллага аж ахуйн нэгжийн оролцоо дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэхээр зорж байна. Хөгжлийн томоохон төслүүдийг орон нутгийн хөгжил, эрх ашигтай холбож, үйлдвэрлэл үйлчилгээг дэмжин, их бүтээн байгуулалтыг өрнүүлэн, дээрх зорилтуудыг өрөх, иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх, ажлын байртай болгох зорилттой уялдуулан хэрэгжүүлж, шинээр ажлын байр 1500, зуучлал 1100, төр ажлын байраар 12,000 иргэнийг хангана. Орон нутгийнхаа хөгжлийн бодлогыг зөв тодорхойлж, эдийн засгийг төрөлжүүлж, өрсөлдөх чадвартай, олон тулгуурт эдийн засагтай болгох, байгаль, экологийн тэнцвэртэй орчинд хүний эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг бүрдүүлж, гадаад дотоодын хөрөнгө оруулагчид төр хувийн хөвшлийн байгууллага, өрөх, иргэдийн оролцоо хариуцлагыг нэмэгдүүлж, томоохон төсөл хөтөлбөрүүдийг цаг алдалгүй эхлүүлж, ажилтай орлоготой иргэн, ая тухтай амьдралтай өрх гэр, өсөлттэй өгөөжтэй эдийн засагтай аймаг болох зорилтоо хамтдаа хэрэгжүүлцгээе. Бодтой ертөнц бодтой шинжилгээ хийж ажлын явц Төв аймгийн цаг нэвтрүүлгээ өргөжлүүлэн хүлээн авч үзсэн нь Монгол Улсын засгийн газрын болон аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр. Улс аймаг эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн бодлого хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг орон нутагт зохион байгуулахад бодлогоор дэмжиж, арга зүйн зөвлөгөө зөвлөмж өгөх зорилгоор сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа засаг даргын тамгын газрын дарга нарын сургалтыг аймгийн засаг даргын тамгын газрын хурлын танхимд зохион байгуулжлаа. бодтой ертөнц бодтой шинжилгээ хийж өнгөрчөө 2018 он манай цэс сумын үед бүтээн байгуулалт өрнсөн урас тариа ариунтай сайхан жил болж өнгөрлөө. 2018 оны голлох бүтээн байгуулалтын ажлуудаас дурдах юм бол улсын хөрөнгө оруулалтаар цээл, ухтаал, заамар сумдыг холбосон хатуу ажилттай замын зургийн ажлыг 500 сая төгрөгөөр мөн хөдөө аж ахуйн яамнаас зарлаж хийж байгаа газар тариалангийн бодлогыг дэмжих зорилгоор хийгдсэн газар тариалангийн талбайн хашаажуулалт 60 км хашааг бас сумдаа амжилттай хийж гүйцэтгсэн ийм жил болж өнгөрлөө. 2019 оныхоо ажлыг иргэдийн төлөөлөгчдийнхээ урлаар хуралдаж хийх ажлын төлөвлөгөөнүүдээ баталсан, өрөөний жилийн ажлын төлөвлөгөөг боловсруулсан. Бидний одоо гол ажил хэрэгжил атар газар эзэмсэсний 60 жилийн түүхт ой тохион ойн бэлтгэл ажлынуудаа бас хангаж ажиллаж байна. Улсын хөрөнгө оруулалтаар манай суманд 300 орой хүүхдийн багтаамжтай баг сургууль шинээр бий болж баригдахаар ийм төлөвлөж байгаа. Мөн одоо соёлын төв, ахуй үйлчилгээний барилгууд, сумын төвийн тогтцолт, гадна дотн басаад зам янзлахаар ийм нэлээдгүй олон ажлуудыг төлөвлөж хийж хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. өдөр манай аймгийн хэмжээнд 27 сумын өдрөлөө зөвлөсөд сургалт цуглаан болж байна. Манай сумын хувьд бол өнгөрөх жил бас 2.8 тэрбум төгрөгийн ажлыг бүтээн байгуулалтын ажлыг одоо хийгдсэн сайхан хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт өрсөн юм амжил болж өнгөрч байна. Ингээд сумын маань мал сүргээ бас боссон байгаа. Дээр нь улсын сайн малчинтай, аймгийн сайн малчинтай, сумдын сайн малчин, сумынхаа сайн малчтуудыг ингээд шалгаруулсан ийм өстой ажил төрлөрсөн юм сайхан жил боллоо. 19 онд бол манай сумд бас чамгүй хөрөнгө оруулалт хийгдэнэ. Спорт зал тэр хүн 200 сая төгрөгийн хөрөнгө оруулалт улсын төсвөрөөр спорт зал баригдана. Мөн аж ахуйн нэгж байгууллагуудаараа бүтээн зөвлөлтөй хамтраад бас их бүтээн байгуулалтын ажлуудыг ингээд төлөвлөж байгаа. Ер нь мал сүргийн хувьд бол хонд их сайн орж байгаа шин аврын төл хүлээн авалтын ажлаас бэлтгэл шатндаа явж байна. За энэ жилиг Монгол Улсын засгийн газраас иргэдэд чиглэсэн төрийн үйлчлэгээний жил болгож зарласан байгаа. Тэгэд энэ хүрээнд бол одоо төрийн байгууллагууд иргэдрүүгээ ойртох, ялангуяа төрийн анхан шатны байгууллагууд баг, хороо үйл ажиллагааг одоо сайжруулах, эрхтэйгээ ойрдогт ажиллах. За баг одоо хороо сумын одоо нэг цэгийн үйлчлэгийг сайжруулах, цахимжуулах. За болж өгвөл нэлээд өргөн хүрээнд эрхтэйгээ харьцах, орчин үеийн тоног төхөөрөмж, хэрэгсэл тавих энэ чиглэлээр бол бас одоо бодиттой нэлээд томоохон арга хэмжээ авч ажиллана гэсэн ийм зорилттой байгаа. Тий. За хоёрдугаарт нь бол яг энэ жил улсын төсвийн бас аймаг орон нутгийн хөрөнгө оруулалтанд хуваарлаж байгаа зардал нэлээд нэмэгдсэн. Урд оныхтой харьцуулахад бол харьцангуй их
хэмжээгээр нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ жил бол хөрөнгө оруулалтын нэлээд ажлууд бол хийгдэнэ. За энийг бол эртнээс бэлтгэл сайтай зохион байгуулах, цаг хугацаанд нь ажлаа одоо явуулах, хөрөнгөө үр дүнтэй ашиглах ийм ажилд бас анхаарах ийм ажлууд байгаа. За 3 дугаарт нь өнгөрсөн онд хариуцлагын жил гэж зарласан засгийн газраа шинэ ажлыг зохион байгуулсан. За энэ хүрээнд бол бас ялангуяа төрийн албан хаагчдын хариуцлагыг сайжруулах, ёс зүйн сахилга батыг сайжруулах чиглэлээр нэрээд арга хэмжээ авсан. За энийг цааш бас хэвшүүлж ажиллах юм шаардлагатай байгаа. Энэ ажлыг бол зогсоож болохгүй. Энэ ихэлсэн ажлаа бол цаашдаа нэлээд одоо анхаарал тавьж хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн ийм зорилтуудын тухай одоо бид ярьж байгаа. Сургуулийн төгсгөл Монгол Улсын засгийн газрын болон аймгийн засаг дарга 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр аймгийн эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх хүрээнд аймгийн засаг даргын сумдын засаг дарга нартай 2019 онд засгийн газрын зарим чиг үүргийг орон нутагт төлөөлөлөөр хэрэгжүүлэх тухай гэрээ байгууллаа. Бид хүн 2018 оны ажлаа ерөнхийдөө өгнүүлж 2019 онд ер нь ямар бодлого чиглэлтэй ажиллахын гэсэн засгийн газрын чиг үүргийг хэрэгжүүлэх аймгийн даргатай сумдын дарга нар одоо гэрээ байгуулах ажил бол хийгдэж байна. Тэгээд энэ утгаараа оныхын ер нь сумдын бүх удирдлагуудыг нэгдсэн нэг мэдээлэлтэй нэг ойлголттой болгож ер нь 19 оны ажил төрөл дээр бол одоо юун дээр анхаарах вэ? Гол анхаарах асуудлуудын талаар бас нэгдсэн байдлаар нэг ойлголт өгдөг нь бол одоо сум орон нутгийн удирдлагуудад бас үр дүнтэй ажил болдог гэж ингэж харж байгаа. За 2018 онд бол сум үйлдвэр үйлчлэгийг дэмжих хүрээнд бол тодорхой ажлуудыг бол зохион байгуулж хийж хэрэгжүүлсэн. За энэний хүрээнд бол үйлдвэр үйлчлэгийг дэмжих хүрээний жилийн ажиллаар бас эхний 5 дотор бол одоо багтсан юм амжилтыг үзүүлсэн. За аймгийн засаг даргын нэрэмжит үзлэгийн дүнгээр бол одоо сум 1-р байранд орсон боловч одоо нэгдсэн нөгөө үзүүлэлтийн дүнгээр бол одоо 4-р байранд шалгарсан ийм амжилтыг үзүүлж 19 оныхаа ажлыг бол эхэлж байгаа. За 19 онд бид хүмүүстээ байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн ажлын хүрээнд бол улсын засгийн хөрөнгө оруулалтаар 2018 онд бол 7.6 тэрбум төгрөгийн улсын засгийн хөрөнгө оруулалтаар сургуулийн дотор байр одоо шинэ сургууль 300 хүүхдийн шинэ сургууль 19 онд бол 150 хүүхдийн цэцэрлэгийн одоо барилгын ажлууд бол хийгдэнд сүүлийн 3 жил бол одоо улсын засгийн хөрөнгө оруулалтаар бол томоохон сургуулийн өмнөх боловсрол сурагчдын ая тухтай орчинд сурч боловсрох одоо энэ орчин нөхцөл бол одоо сайжирч байгаа нь иргэдэд бас нэлээд үр дүнтэй юм ажиллаар хэмжээ олж байгаа гэж бас иргэд дүгнэж байгаа. За бид хүн тэгээд ер нь олон улсын төсөл хөтөлбөр за дээр нь аймгийн зээл тусламж хөлбөр эрхлэлтийг дэмжих сум орон нутгаас одоо сум хөгжүүлэх сангаас бол бодлохоор одоо үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийг бол бодлохоор дэмжиж ерөнхий орлогыг нэмэгдүүлэх сумын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа болдог иргэн аж ахуйн нэгжид тэр үйлдвэрлэсэн иргэдийн бараа бүтээгдэхүүнийг яаж борлуулах вэ гэсэн чиглэлд бол иргэн аж ахуйн нэгжтэйгээ оны ихэнд хэдэг нийгмийн хариуцлагын гэрээнд бол маш тодорхой заалт юмнууд олгож оруулж өгöd хэрэгжлийн хагас сүнчлэлээр дүгнээд явж байгаа нь бас тодорхой иргэдэд бол одоо үр дүнгээ өгсөн ажлаар хэмжээ олдгоо гэж бол манай сум иргэд бол үздэг. Уг гэрээнд талуудын харилцан хүлээх үүрэг улсын болон орон нутгийн төсвийн санхүүжилт, гэрээний биелэлтийг дүгнэх үнэлэх болон бусад нөхцөлийг тусгаж гэрээний хугацаанд хэрэгжүүлэх хөтөлбөр, арга хэмжээний чанар хүрэх үр дүн салбар бүрээр тодорхой тусгасан байна. Мөн энэ үеэр аймгийн засаг дарга, сумын засаг дарга болон 31 сургуулийн захирал 50 цэцэрлэгийн эрхлэгчтэй гурвалсан гэрээг байгуулсан юм а. Бид бас 2019 онд хийх ажил бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жил болгон зарласантай холбогдуулаад олон ажлуудыг маш цаг хугацааг хожиж ажиллах шаардлагатай байгаа учраас энэ 2019 оны үр дүнгийн гэрээг бол бид нар 1-р сарын эхэнд одоо гэрээгээ байгуулж ажиллаж байна. 2019 онд
боловсролын салбарт 19 хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажилд тусгасан байгаа. Энэ бол одоо маш том амжилт байгаа. Бид нар энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг бүх ажлыг одоо бид нар бас сургуулиудын удирдлага цэцэрлэгийн эрхлэгч нарт бас үр дүнгийн гэрээнд тусгаж өгсөн байгаа. За энэ бүтээн байгуулалтын ажлуудад манай захиалагчийн хяналтыг тавих талаар бас үр дүнгийн гэрээнд чухалчлан тусгаж өгсөн байгаа. Захиалагчийн хяналтыг сайн тавьж ажилласнаар тухайн одоо барилгын явц чанартай мөн одоо хугацаанд нийлүүлэгдэх ийм боломжтойгаа ингэснээр нийт Төв аймгийн хүүхдүүдийн одоо бас олон одоо тулгамж байгаа асуудал шийдвэрлэгдэх юм байгаа. Өнөөдөр аймгийнхаа засаг дарга, сумын засаг даргатайгаа гурвалсан гэрээгээ байгууллаа. 2019 онд хийх ажлынхаа төлөвлөгөөг батлуулж авлаа. За манай сургуулийн хувьд бол бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилдээ 160 хүүхдийн дотор байрныхаа барилгыг 19 онд ашиглалтанд авах ёстой байгаа. 18 онд эхэлсэн. Одоогоор барилгын явц 75%-тай явж байна. Одоо дотор засал бодог шохооныхаа ажилд орож явж байна. За манай сургуулийн хувьд өнөөдрийн байдлаар бол 64 хүүхдийн дотор байранд 128 хүүхэд сурч амьдарч байна. За мөн гадуур ах эгчиндээ болон гэрээ авчирч байж байгаа хүүхдүүд олон байдаг. За энэ шинэ дотор байр ашиглалтанд орсноор 160 хүүхдийн дотор байранд бүх хүүхдүүд маань бүрэн хамрагдана гэсэн бодолтой байгаа. За дотор байрны ор бол нэг 32-оор нэмэгдэж байна гэсэн үг. 2018 онд манай сургуулийн хувьд бол бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт мөн амжилт бүтээлээр нэлээд хариутай байлаа. Жинс дуртахад бол хичээл судалгаатгын бүрийн сургалтын чанарыг дэвшлүүлээ. Аймгийн засаг даргын аяны хүрээнд бол 2 дугаарт орсон. За улсын төрөлцөө олимпиадын 2-ын даваанд нийлбэр дүнгээр аймагт 3 дугаар байранд. За улсын төрөлцөө олимпиадын 3-ын даваанд Орос хэлний хичээлээр алтан зул 12 дугаар ангийн сурагч алтан зул маань улсдаа 1-р байр эзэлсэн юм амжилтуудыг гаргасан. За мөн элсдийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор аймагт 2 дугаар 529.2 оноо авсан юм чанарын үзүүлэлттэй байна. За хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын хувьд бол аймгийн засаг даргын санхүүжилтээр 100 хүүхдийн дотор байрны зөвлөлийн эдлүүдийг 20.9 сая төгрөгөөр шийдвэрлэлээ. За 50-ны хүүхдийн ивэг сангийн төслөөр 58.1 сая төгрөгийн худгийн асуудал шийдвэрлэгдсэн. За мөн Швейцарын төрийн бус байгууллага Ламын заилгэр гэж төрийн бус байгууллагаас манай 3 дуурайг Баянголын сургууль цэцэрлэгийн зохицолборын маань бас нойлын асуудлыг 20 сая төгрөгөөр сумын удирдлагуудын туслан дэмжлэгтэйгээр бас шийдвэрлэж сурагчид маань боловсон нойлд бийцэх нөхцөлийн болон бүрдүүлж өгсөн. За хамгийн том хөрөнгө оруулалт бол боловсрол соёлын шинжилгээ спортын яам улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 160 хүүхдийн 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай дотор байрны асуудал шийдэгдээд за 8 сард ажил эхэлсэн. Одоо бол нэг 80% гүйцэтгэлтэй ажил явж байна. Манай цэцэрлэг өнгөрөх 2018 онд бол үйл ажиллагаагаараа нэлээдгүй амжилттай ажилласан. Энэ тал дээр бол багшийн хөгжил тал дээр төлхөө ажилласан байж байгаа. Хүүхд хөгжүүлэх хүүхдийг бага наснаас нь авч чадварыг хөгжүүлэх тал дээр бол сүүлийн үед нэлээдгүй амжилттай ажиллаж байгаа. Хүүхдүүдийн сэтгүүл хөгжүүлэх тал дээр одоо даан шитрийн дугуйлан хичээлүүлдэг. Саяхан болсон аймаг дээр болсон цолгоргүй тэмцээн дээр бол тэргуун байр эзэлж алтан медаль авлаа. Энэс энэ багшийн хичээлүүдэд дугуйлан 8 төрлийн хичээл дугуйлан явуулдаг. Хүүхдүүдэд ерөн хөгжүүлэх тал дээр бол тэргуун игний давж бүсийнхаа хэмжээнд бол туршлагын төвөнд илэрүүлсэн ийм хамт олон байж байгаа. Тэгээд сумын цэцэрлэг маань 56 онд байгуулагдсан. Гэх боловч ерөөсөн зориултын барилгагүй өнөөдрийг хүртэл явсан. Ингээд одоо 2019 оны бүтээн байгуулалтын жилд бол 150 хүүхдийн цэцэрлэг суманд баригдах болсон бол бидний маш их баярлуулсан сайхан үйл ажиллагаа болж байна. Мөн аймгийн засаг даргаас дэвшүүлж байгаа эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажлын хүрээнд засаг даргын тамийн газрын харьяа 35 агентлаг байгуулгын дарга нартай гэрээ байгуулсан юм.
За 2019 онд хөдөлмөр халамж үйлчилгээний газраас халамжаас хөдөлмөрт гэсэн ийм урайтай, ийм зорилготойгоор үйл ажиллагаагаа эхлүүлээд ажлын төлөвлөлтүүдээ хийгээ явж байна. За 2019 онд хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр бид нар 1500 шинэ ажлын байрыг бүртгэж мэдээлж 12,000 гаруй төр ажлын байрыг бий болгож за 1000 гаруй хүнийг ажилд зуучлах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За бид нар ажил олгогч байгууллагуудаа одоо хамтарч ажил олгогчдын уулзалт зөвлөгөөнийг 2 сард аймгийн хэмжээнд зохион байгуулна. За энэ зөвлөгөөний гол ач холбогдол гэхлээр ажил олгогч байгууллагуудаас ажлын байрны захиалгыг нэгт авна. За тэнд байгаа эрэлттэй ажилчдыг бид нар хөдөлмөр халамж үйлчилгээний газрын мэргэжилтнүүд ажилгүйчүүдтэй мэдээлж тэднийг холбон зуучилж ажлын байраар хангахаар ингэж төлөвлөж байгаа. 2019 онд манай аймагт томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүд байгуулагдаж үйл ажиллагааны эхлэхээр төлөвлөж байгаа. Жишээлбэл одоо говь гоёо хоёрын хамтарсан үйлдвэрт гэхэд 100-аас 200 ажилтан одоо энэ үйлдвэр шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ үйлдвэр шаардлагатай байгаа бид нар ажлах хүчийг бэлдэх чиглэлээр аймгийнхаа ажилгүй иргэдийг мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвүүдтэйгээ хамтарч энэ говь гоёо хоёрын хамтарсан үйлдвэртэй хамтарч ажилгүй хүмүүсээ бэлтгэж ажлын байранд зуучлахаар ингэж төлөвлөж байгаа. Мөн 2019 оны 7 сард энэ шинэ нисэх онгоцны буудал ашиглалтанд орно. Шинэ нисэх онгоцны буудалд ашиглалтанд ороход тэрийг дагсан аж ахуйн нэгж байгууллагууд тэр газарт ажлын байр бий болно. Тэгэхээр энэ онгоцны буудалд ямар одоо улсууд ажиллах вэ гэхээр нэгт одоо хэлний мэдлэг маш их шаардлагатай. Тэгэхээр бид нар манай бүртгэлтэй ажилгүй иргэд маань одоо энэ англи хэл, япон хэлний ийм одоо анхан шатны мэдлэгтэй болж энэ одоо байгууллагуудад ажиллах чиглэлээр өөрсдөө бэлдэх хэрэгтэй. Тэгэхгүйгээр одоо бие ажилгүйл гэдэг тэгээ ажлын байранд зуушлах гэхлээр ямар нэгэн мэрэгжил ур чадвар ингээ гологдоод байдаг. Тийм учраас иргэд ажилгүй иргэд маань манай хөдөлмөр халамж үйлчилгээний газартай хамтраад өөрсдөө одоо ажлын байранд бэлдэх хамгийн чухал хэрэгцээ байна гэдгийг хэлхэн зүйтэй баха. Энэ төрийн албан хаагчдын ажлын сахилга хариуцлагыг дээшлүүлэх асуудал дээр бидний энэ он гараад ярьсан тэрэл зүйл дээр тогтсон шүү нөхдүүд минь. Нэгдүгээр төрийн албанд мөрдөж байгаа хууль тогтоомж ёс зүйг хатуу барих тухай асуудал байна. Нөгөөх нь тухайн жилд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн ажлуудаа үр дүнтэй хэрэгжүүлж гүйцэтгэлээ бүрэн хангасан байна. Энүүгээр энэ төрийн албан хаагчдын ажлын сахилга хариуцлага хангагдах юм а гэдгийг одоо тодорхой чиглэл үүрэг болгож өгсөн гэдгийг зориуд хэлмээр байна. За төрийн албан хаагч бий болдог тэр ноцтой зөрчлүүдийн асуудлыг нэгээнч гаргаж таарахгүй шүү гэдэг асуудал хэлсэн. 2018 онд Монгол улсын хэмжээнд энэ сахилга хариуцлагыг дээшлүүлэх чиглэлээр тодорхой урайны жил дэвшүүлж ажиллаж төрийн албанаас ямар ч байсан энэ согтууруулах ундааны чиглэлтэй зүйлсийг бүгдийг гаргаж чадлаа. Энийг цааш нь тогтвортой, баталгаатай байх тал руу онцгой анхаарч ажиллаа. Тийм учраас 2019 он бол төрийн албан хаагчдын тэр ноцтой сахилгын зөрчлүүдийг гаргуулахгүй байх тал дээр онцгой анхаарч ажил. Энэ чиглэлээр ямар нэгэн асуудал гаргасан улсаа төрийн албанаас чөлөөлж ажил гэдэг ийм үүрэг чиглэл өгөгдөж байгаа гэдгийг би оны эхэн дээр гэрээ байгуулсан дээрээ зориуд тэмдэглээд хэлчихье гэж ингэж бодож байна. Ингээд 2019 оны аймаг орон нутгийн хөгжлийг хангах зорилтуудыг хангах талаар ихээхэн бүтээлч, ихээхэн санаачлагтай үр дүнд суурилж ажиллах тал дээр онцгой анхаарч ажиллая. За иргэдтэй хүргэдэг бодит үйлчилгээнүүдэд нэмэгдүүлж ажиллая. Бичиг цаасаар хоёрын хооронд эргэлзээтэй тайлбар өгөөд суугаад байдаг юм болох ёстой. Тэр иргэнд үзүүлэх ёстой төрийн үйлчилгээний бодит үйлчилгээг л нэмэгдүүлэх ёстой. Кадастрыг хийж өгдөг бол шуурхай хийж өг, гэрчлэгийг нь олгодог бол шуурхай олго. Тэрнээс газрын хуулинд ийм залтгүй ингэдэг юм тэгж өргөдлийн дараалал гэтэргээд ийм нэг захиргааны шил чанартай иргэдэд чирэгдэл үүсгэж байгаа энийг асуудлуудаа бид бүрэн зогсоож арилгах ёстой. Тийм учраас иргэд рүү хүрэх үйлчилгээ ойртсон байх ёстой, иргэдийнхээ дунд орж ажиллах ёстой. Тийм учраас би 2019 оныг энэ хэлц агентлагууд сум орон нутгийнхаа салбар нэгжүүд рүү үйл ажиллагаанд нь хийдэг хяналт үнэлгээг бодиттой хий. За иргэд олон түмэнд бодиттой мэдээлэл, үйлчилгээний цар хүрээг үргэлжүүл, ойртуул иргэдийн дунд ажил, иргэдээс ирж байгаа өргөдөл гомдол, санал хүсэлтүүдийг цаг хугацаанд нь бодиттой шийдвэрлэл. Хэдэн биенлүүгээ ирсэн өргөдөл гомдлыг дамжуулан шилжүүлэх зарчмаар тэгээд нэг
14 хоногт гэдэг юм уу 30 хоног дотор багтаагаад хариг өгсөн нэртэй суугаад бай таахгүй. Тийш нь таны өргөдлийг шилжүүлсэ. Тэндээс та мэдээлэл аваарай. Дараачих нь мөн нэг тим отоо агуулгатай юм уу гэдэг юм. Дарахгүй. Сар болгон энэ иргэдээс ирж байгаа өргөдөл гомдол санал хүсэлтүүдийг хэрхэн шийдвэрлэж ажиллав? За цаашид ер нь энэ иргэдээс ирж байгаа өргөдөл гомдол санал хүсэлтүүдээр тулгуурлаад бид ямар чиглэлд илүү анхаарч ажиллах ёстой юм бэ гэдэг зүйлээ тогтож дараагийнхаа сарын дотоод зохион байгуулалтын төлөвлөлтийн асуудлыг зохицуулж ажиллаа гэдгийг би зориуд тэмдэглэж хэлье. За ингээд хэдүүлээ 2019 оны дэвшүүлж байгаа зорилтуудаа нэг баг болж хамтын хүчээр илэг гаргаж шуурхай ажиллаж энэ онд бий болгосон үр дүнгээс ахин үр дүнтэй ажиллая гэдгийг би хэлмээр байна. Цагаан сар хаяан дэрлээ тамнэ. Бэлэгсэлт тавгийн эдээг бэлдэж амжсан уу? Энэ сарын 25, 26-ны өдрүүдэд Төв аймгийн засаг даргын тамгын газраас уламжлал болгон зохион байгуулдаг Цагаан сар 2019 үзэсгэлэн худалдаага 100 мод хотноо Солонгос экспорт зохион байгуулах гэж байна. Үзэсгэлэн худалдаанаас Төв нутгийн түмэн олны танил үндэсний бүтээгдэхүүнээ үндсэн үнээр нь авах алтан боломжийг бүү алдаарай. Уушгаа цэвэрлэе, ууцаа авъя. Салхинд гарыг сар шиндээ бэлгэцгээе.